Хууль тогтоомжийг боловсруулсан бол ажил 4 жилийн хугацаар төлөвлөгдөн. За улсын хурлын чуулганаар хэлэлцэх хуулийн жагсаалт дэс дараалыг тогтоохдоо үндсэн чиглэлийг баримтлагдсан байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол үзэл баримтлалын хоёр заасан улсын хурлын чуулганаар хэлэлцэх хуулийн жагсаалт дэс дараалыг тогтоохдоо үндсэн чиглэлийг баримтлана гэд ороод ирж байгаа даваасан гүшин бас сая бохимдж саналаа илэрхийлж явахгүй байна. Энэ бас буруу. Улсын хурл бол төрийн эрх барих хууль тогтоох дээд байгууллага. Улсын хурл бол Монгол улсын төрийн тийм үү гадаа дотоод альч асуудлыг өөрийнхөө бүрэн эрхийн хүрээнд санаачлахаараа хэлэлцэх хэрэгтэй үндсэн хуулийн заасан. За үндсэн хуулиндээ дахиад тийм үү маш тодорхой заалтууд байж байгаа шүү дээ. Хууль тогтооно, хуулийн хэрэгжилт хяналт тавина, улсын хурлын гишүүд ард түмэг төлөөлнө гэсэн. Энэ бүрэн эрхээр хэрэгжүүлнэ. А энэ л нь одоо гүйцэтгэл засаглалаас бас ингээд улсын хурлын хуулийг тийм үү төлөвлөх, хэлэлцэх асуудлыг одоо ийм дарааллаар шийднэ гэж оруулж ирж байгаа нь бас энэ дээрээс даваас үгш асуудал ярьж байгаа шүү байна. А бусдаар бол өнөөдөр хууль тогтоох бүрэн эрх бол улсын хурлын онцгой бүрэн эрх ээ. Хуулийн хэрэгжлийн хяналт тавих бүрэн эрх бол улсын хурлын онцгой бүрэн эрх ээ. Энэ хүрээндээ үйл ажиллагаа явж байгаа. А бусдаар одоо юу гэдэг нь их хурлын гишүүдийн бүрэн эрхний хязгаарлагдаад хаагдаад байгаа нь байхгүй. А бид харин үндсэн хуулиараа улсын хурл хуулийн хэрэгжлийн хяналт тавих бүрэн эрх маань өшөө илүү тийм үү өөрөктөө өшөө илүү тодорхой болсон. Тодорхой хэмжээгээр яг төсөвтэй оролцох гэдэг юм уу, томилгоонд оролцох гэдэг их хурлын гишүүдийн бодлоо бүрэн жоохон хязгаарлагдсан тал бий. А гэхдээ хуулийн хэрэгжлийн хяналт тавих энэ бүр их. А дээрэс нь тодорхой субъектүүдийн үндсэн хуулиас давсан эрх мэдлийг хязгаарлах энэ асуудлууд явж байгаа шүү дээ. А тийм болохоор улсын хурлыг бас хэтэрхий одоо ажиллаа хийж чадахгүй болчлоо гэдэг асуудлууд ярих бол боломжгүй. Улсын хурлын тухай хууль заасан байж байгаа. Улсын хурлын хууль санах хэрэгтэй сая Нямбатар сайд хэлж байгаа. 78 субъектээс улсын хурлын гишүүд яг энэ хуулиудыг ерөнхийдөө шинэ хуулиудыг за ерөнхий засгийн газар ийм одоо хуулиудыг санаачлах ийм бүрэн эрхтэй заагаад өгсөн. Энэ хүрээндээ бид н хуулиа санаачлаад явнаа, ард түмэг төлөөлнөө. Энийг бол энэ хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэлээр хаах одоо хязгаарлах юм бол асуудал байхгүй. Энд дээр яг нэг тийм өгүүлбэр ороод ирсэн үүнтэй холбоотойгоор даваас нэг шиг бас санал илэрхийлж явах шиг байна. А гэхдээ бол энэ бол буруу. Ийм бол боломж байхгүй. Үндсэн хуулийн хүрээнд үйл ажиллагаа явуул. За одоо үндсэн хуулийн тавьхаас за даваас нэг гүшүүн, Цэрэнбэлийн даваас нэг гүшүүн тодруулж асууна. 1 минут. Гэхдээ энэ 3 дугаар заалтар чи ингэдэж байна шүү дээ. Хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэл тусгадаагүй боловч нэн шаардлагатай хуулийг санаачилж оруулж ирэхийг засгийн газар дүүр болгосон байгаа гэж зөвшөөрөд байна шүү дээ. А тэгээд 2 дахь заалтараа бидэнд бол энэ үндсэн чиглэл тусгатаагүй хуулийг санаачилж болохгүй шүү, та нар тамаарахгүй шүү гэж хэлээд байна шүү дээ. Тэгээд нэг бол та нар өөрсдөө одоо энэ санаачилж оруулж ирсэн хуулийг ойлгох болчиход байна уу? Энэ чинь ерөөсөө шууд л тэгж уншигдаж байна. Бид нар бол одоо хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэл тусгатаагүй хуулийг санаачилж болохгүй нэ. Та нар ирэх авч байна. Тэгвэл бид нар ч ирэх авъя л да. Бид нар ард түмний нэн шаардлагатай гэж үзээд байгаа ковидтой холбогдлоо наанчин тусгатаагүй юмнууд байвал бид нар санаачлаа л да. Ард түмний шаардлагатай гэж үзэж байгаа юмыг бас санаачлах ихэ 3 дугаар заалтараа тэгвэл авъя л да. Тэгвэл одоо болж байна. А тэгэхгүй бол одоо зөвхөн хууль тогтоомжийн үндсэн чиглэл заасныг бол та нар санаачилна. Зөвхөн засгийн газар бол одоо тусгатаагүйг санаачилж болно гэдэг ийм заалт оруулж ирчээд ингэж одоо буруу тайлбар бол өгж болохгүй. За. Баасан дээр дараа 83 За хууль зүйн дотоод хэргийн ам баасан дурж даваа сүрэн гишүүний асуултанд хариулъя. За одоо улсын хурлаар хилцэж байгаа хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэл бол улсын хурлаас нийтдээ баталж байгаа үндсэн чиглэлийн 6 дахь үндсэн чиглэл байгаа. 98, 2001, 2005, 2009, 2017 онд батлагдсан. А ганцхан 2012-оос 2016 оны хурал хууль тогтоомжийг боловсруулах үндсэн чиглэлийг батлаагүй. Тухайд унжиж ямар шалтгаанаар унжижсэн бэ гэхээр тухайн үед яг нөгөө хууль улсын хурлын бусад шийдвэрийг төсөлд боловсруулах өргөн төс журмын тухай буюу 2001 оны хуулиар боловсруулдаг байсан. А тэр үеийн хуулиар их хурал засгийн газар ерөнхийлөгч гурвангийн үндсэн чиглэлд энэ төс санаачлах хуулийн төслүүдийн тусгаж өгдөг байсан. А тухайн хурал энд бол зөвхөн засгийн газрын төлөвлөгөө үйл ажиллагааны хөтөлбөртөө нийцүүлсэн засгийн газар 4 жилийн хугацаанд боловсруулах хууль тогтоомжийн төсөл байх ёстой. Их хурал ерөнхийлөгч их хурлын гишүүд ерөнхийлөгч байх шаардлагагүй. Энийг хууль тогтоомжийн тухай хуулиа боловсруулахдаа анхаараараа гэж тогтсны дагуу тухайн их бүрийн эрхийн хугацаанд батлаагүй. За ингээ 2017 оны 1 сарын 1-ээс хууль тогтоомжийн тухай хэрэгжиж гисэн.
хууль тогтоомжийн тухай хуулийн 7 дугаар зүйлээр яг 4 жилийн хугацаанд засгийн газар ямар хууль тогтоол боловсруулах юм бэ гэдэг төлөвлөгөөгөө их хурал танилцуулж их хурал зөвшөөрснөөр энэ үндсэн чиглэлийг батлах зүйлийг хуульчилж гисэн байгаа. За 7-гийн 1 дээр засгийн газар тухайн бүрийн эрхийнхээ хугацаанд санаачлах хууль тогтоомжийн талаар урьдчилан төлөвлөж хууль тогтоомжийг боловсруулахгүй болох үндсэн чиглэлийг батлана гэж байгаа. За сая даваа сүрэн гишүүний ярьж байгаа тогтоолын цэцлийн 3 дахь асуудлыг ярьж байна. Энэ 3 дахь асуудлыг бас хууль тогтоомжийн хуулиар хийгээд өгсөн байна. 7-гийн 6 дээр үндсэн чиглэл тусгагдаагүй боловч хууль тогтоомжоор зохицуулах зайлшгүй шаардлагатай гэж үзвэл засгийн газар холбогдох хууль тогтоомжийн төслийг санаачлан боловсруулж улсын хурлд өргөн мэдүүлж болно гэж хэлсэн. Өөрөөр хэлбэл жишээлбэл цаг үеийн нөхцөл байдлаа цар тахалтай холбоотой энэ үндсэн чиглэл тусгагдаагүй боловч хууль тогтоомжийн төслийг засгийн газар энэ үндсэн чиглэлээс үл хамааран их хурлаа танилцуулна. А мөн их хурлаас үүрэг чиглэл өгсний дагуу 2001 онд 2002 онд үүрэг чиглэл өгөх юм бол их хурлын үүрэг чиглэлийн дагуу засгийн газар хууль тогтоомжийн төслөө үндсэн чиглэлээс үүсэл хамааран өргөн мэдүүлээрэй гэдэг үүргийг өгч байгаа. А нөгөө хоёр хууль санаачилж буюу ерөнхийлөгч улсын хурлын гишүүд бол энэ засгийн газрын 4 жилийн төлөвлөгөөнөөс үл хамааран үндсэн үйл заасан бүрийнхээ дагуу хууль тогтоомжийн төслөө ямар ч цаг үед санаачлах бүрийн эрх нь бол байгаа гэж үздэж байгаа. Хууль тогтоомжийн тухай хуулиар. За одоо үндсэн хуулийн төгсөөс эрхэм гүшүүн Жамийн Орлогийн Сөхбаатар